Авто тээврийн болон өөрөө явагч хэрэгслийн албан татвар агаарын бохирдлын төлбөр, авто зам ашигласны төлбөрийг энэ сарын 9-өөс 5 дугаар сарын 31-ний хүртэл хураан авна. Хэрвээ татвараа төлөөгүй тохиолдолд тухайн тээврийн хэрэгслийг үзлэг оншилгоонд оруулахгүй байхаар болсон байна. Манай улсад нийт 863 мянган авто тээврийн хэрэгсэл бүртгэлтэй байдгаас Улаанбаатар хотод 120 мянга гаруй тээврийн хэрэгсэл замын хөдөлгөөнд оролцдог байна. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн 2015 онд баталсан тогтоолын дагуу нийслэлд авто тээврийн хэрэгслийн бүртгэл, төлбөрийн тогтолцоог шинэчлэн нэвтрүүлэх журманд заасны дагуу авто тээврийн хэрэгслийн албан татвар төлбөрийг улсын дугаарын сүүлийн тооноос хамаарч тухайн сардаа төлж байхаар болсон. Үүний дагуу таны автомашины улсын дугаар 1 6-гаар төгссөн бол 1-р сард, 2 7-оор төгссөн бол 2-дугаар сард, 3 8-аар төгссөн бол 3-дугаар сард, 4 9-оор төгссөн бол 4-р сард, 5 тэгээр төгссөн бол 5 дугаар сард багтааж албан татвараа төлнө. Нийслэлийн хэмжээнд 9 дүүргийн татварын хэлтсүүдэд, мөн дээрээс нь Баянгол, Сонгинохайрхан, Баянзүрх гэсэн дүүргүүдийн оншилгооны төвүүд, за мөн дээрээс нь нийслэлийн төрийн үйлчилгээний нэгдсэн төв гэж байгаа шүү дээ, тийм ээ. Түүний Мишель Экспо Драгон, тэгээд Дүнжин гарын худалдааны төв. Мөн дээрээс нь автотээвэр үндэсний төвийн циркийн салбар болон таван ганц салбар дээр татвар авч байгаа. 6 сарын 1-ний өдрөөс хойшоогоо импортоор автотээврийн хэрэгслийг худалдан авсан тохиолдолд тухайн худалдан авсан сараасаа тухайн жилийн үлдсэн сарыг хасах тэрхүү хугацаанд нь татварыг бол ногдуулдаг байгаа. Нэг ёсондоо 9 дугаар сард тухайн иргэн маань тээврийн хэрэгсэл худалдаж авч байна гэх юм бол 9, 10, 11, 12 гээд 4 сарын албан татварыг болон төлбөрийг төлнө гэсэн утгатай юм байгаа. Бас авч байгаа гэсэн. Автомашин эзэмшигч тээврийн хэрэгслээ бусдад худалдахдаа эзэмшигчийн нэрээр шилжүүлээгүйгээс болоод тухайн автомашиныг худалдан авсан жолооч зөрчил гаргачихсан тохиолдолд торгуулийн хуудас хуучин эзэмшигчийн нэр дээр ирэх тохиолдол цөөнгүй гардаг байна. Одоо өмнө буюу одоо өнгөрсөн жилүүдэд те одоо 2 3 жилийн өмнө, магадгүй 4 5 жилийн өмнө ч юм уу, маш олон жилийн өмнө тээврийн хэрэгсэлтэй байж байгаад хэн нэгэнд худалдах, борлуулах гэсэн тийм нэг зүйл үүсээд байгаа юм л даа. Гэтэл тэр тухайн үедээ автотээврийн үндэсний төв буюу улсын бүртгэлээс хасуулах ёстой байтал тэрийг хасуулаагүй байдаг. Нэг ёсондоо тухайн хоёр иргэн маань хоорондоо худалдаа авах гэрээ хийчээд нөгөө иргэн маань нотариатаар итгэмжлэг хийлгээд явуулцдаг ч юм уу. Эсвэл магадгүй худалдаа авах гэрээгээ хийцэн юм чинь одоо боллоо гэж үздэг ч юм уу, тийм ээ. Энэ тохиолдлоос үүсээд нөгөө иргэн маань нөгөө худалдан авч буй иргэндээ тээврийн хэрэгслээ өгөө явуулцдаг. Гэтэл худалдан авч байгаа тээврийн хэрэгсэл эзэмшигч нь өөрөө тухайн тэр бүртгэлийг өөрийнхөө нэр дээр шилжүүлэхгүй хуучин хэрэглэж байсан буюу тухайн хуучин өмчлөгч дээр нь одоо тээврийн хэрэгслийг хэрэглэж буюу замын хөдөлгөөнд оролцож байгаа юм л даа. Миний нэр дээр одоо ямар тээврийн хэрэгсэл байгаа вэ гэдгийг шалгуулахын тулд манай 7011 тэг 7 тэг 5 гэсэн утас аль эсвэл 1812 88 гэсэн дугаар руу залгаад мэдээлэл авах боломжтой байгаа. Энэ жилээс албан татвар төлсөн тээврийн хэрэгсэлд гурвалжин наалтыг дахин олгож эхлэхээр болжээ. Учир нь наалт хэрэглэхээ больсноос хойш замын хөдөлгөөнд оролцож байгаа тээврийн хэрэгсэл бүрийг зогсоон албан татвар төлбөрөө төлсөн эсэхийг шалгах нь хүндрэлтэй байдаг байна. Иймд гурвалжин наалтыг дахин нааж эхэлснээр хяналт шалгалтын ажил бодит үр дүнд хүрэх боломжтой гэж үзжээ.